Хүн бүрт мөрөөдөл байгаа. Мөрөөдөлд хязгаар гэж үгүй. Үүлэн дээр хөвж жигүүртэн шиг нисэх, хадгалж явдаг нандин бүхнээ ганцхан тэрэнд л зориулах. Хамгийн тухтай орчинд хайртай хүмүүстэйгээ амьдрах. Хязгааргүй хүсэл бидний дотор орхилдог. Бидний хүсэл эрчим мэт хурдлан бодит болоход ойрхон байна. Тансаг, тав тухтай аюулгүй. Мөрөөдлийн бодит орчин Silk Road Residence.